зээл хөөцөлтнө гэдэг ч бүүн чирэгдэл юм шүү. Таймтайхан юм аваагүй хэрнээл цалин дуусчих юм аа. Цалингийн зээл лизинг хоёрын аль нь ашигтай гэдэг юм бол? Зээлийн хүү хадгаламжийн хүү л гэдэг. Ингээд хүүгээ яг яаж зөв тооцохыг бид нар мэддэггүй. Санхүүгийн харилцаанд ороход энэ мэд мэдэхгүй олон гэрчлэл танд тулгарч байна уу? Бизнес радио 91.1-с санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк хамтран таны санхүүгийн боловсрол мэдрэлгийг бүргэж байна. Орон сууцны 8% зээлийн шаардлагын талаар танд мэдлэг мэдээлэл олох болно. За дээрэс нь бас орон сууцны зээл яаж авах вэ? Ерөнхий орон сууцны зээл авах процессыг мэрэгжлийн үнээр зөвлөгөө танд өгөх юм байна. Өнөөдөр манай эфирт Голомт банкны орон сууцны санхүүжилтийн хэлтсийн менежер Ундрамаа ирсэн байгаа. Орон сууцны 8% зээлийн шаардлага юм. Иргэдэд ерөөхд нь ихлээд товч мэдээлэл үү. Жилийн хүү 8% хүүтэй 80 метр квадратаас доош гэдэг шаардлага нь бол хамгийн сайн мэдж байгаа бах. Нийт хугацаа нь бол 20 жил хүртэл байгаа. Тийм. Гэтэл зээлдэгчийн наснаас хамааруулаад 10-аас 20 жил гэж байгаа. Одоо нөгөө тэтгэрт гарах нас гэдгийг бас тооцож үзээд 45-аас дээш насны хүн бол 10 жилээр болгож байгаа. А 35-аас доош насны хүн бол 20 жилээр болгож байгаа юм уу? А тэгээ ер нь бол урчлагаа 30% шүү дээ, тий? А тэгтээ урчлагаа 30% төлөх боломжгүй хүмүүс байх юм бол гэр бүлийнхээ нэг гишүүний өмчлөлийн нэг байрыг урчлагаан тавиад хоёр байр тавьж байгаа гэсэн үг шүү дээ. Худалдаж авах байр нэг байрцаа нэмэлт орох 30% тавьж байгаа нэг байр байна. Тэгээд урчлагаа төлөхгүйгээр 100% зээл бас авах боломж байгаа. Заавал даатгалтай байх хэвээр, орлого нь голомт банкар баталгаажиж байх хэвээр гэдэг нь одоо цалингийн орлоготой болвол голомтын картаар цалин авдаг. Бизнес эрхэлдэг хүн байх юм бол бас бизнесийн орлого нь голомт банкар явдаг байх гэсэн шаардлага тавьж байгаа. Тэгэхээр урчлагаа төлбөр төлөхгүйгээр шууд 100% гээд авах ханч гэдэг юм уу, ээжийнхээ байрыг урчлагаанд нь тавиад 100% зээлтэй болно гэхээр банк болохоор 100% зээлээс хамгаалж, зээлийн ачаалалаас хамгаалж 30% гэж урчлагаа тавиад тэр 8% болж байгаа шүү дээ. Тийм. Тийм. Энэ дээр яаж зохицуулж байгаа юм бэ? Яг 30% дээр нь өөр байр барьцаан тавьчиж байгаа болохоор эрслийн тэр байраар бас хаачиж байгаа байхгүй юу? Аа, яг худалдаж авж байгаа байрыг бол яг нийт зээлийнхээ 70% нь барьцаалж байгаа гэж ойлгох байхгүй юу? 30% урчлагаагаа төлөөд үлдсэн 70% зээлээр авж байгаа хүний орлого аа шууд 100% буюу 30% шаардлага нь өөр байна гэсэн үг шүү дээ. 100% зээл авна гэхээр одоо сарын төлбөрийн хэмжээ нь 70% зээл авахаас хамаагүй их гарна шүү дээ. Тэгэхээр тэрнтэйгээ уялдаад орлогын шаардлага нь бас арай өндөр тавигдана гэсэн үг. Одоо 70% зээл авж байгаа хүнийх сая 500-ийн өрхийн орлоготой байх ёстой гэж тооцлоо гэхэд 100% авах юм бол одоо чинь 2 сая ч гэдэг юм уу те. Арай өндөр шаарлаг тавигдчих тэр зээлийг авах боломжтой болно гэсэн үг. Ямар байрыг урчлагааны барьцаанд авахгүй байх. Авахгүй гэж юу? Юу нэг хаа манай банкны зүгээс тодорхойлсон эрсдэлтэй барилгын чагсаалт гэж байдаг байхгүй юу? А тэр нь болохоор ерөнхийдөө нийслэлийн захирамжаар гарсан одоо нөгөө нураах чагсаалтанд орсон байр гэж байдгийн. За. А тэр болохоор бүр ингээд нийслэлийн засаг даргаын захирамжаар мэрэгжлийн хяналтын газрын одоо тодорхойлсноор ингээд жил болгон шинжлэхдэж явдаг чагсаалт байдаг байхгүй юу? А одоо яг тэр дүүргийн тэр хорооны тэддгээр байр, тэдээс тэддгээр байрыг нураах чагсаалт буюу хотын төлөвлөлтөнд ингээд нураагаад байр барьнаа, өөр барилга объект төлөвлөсөн байгаа гэсэн тийм чагсаалт гардаг байхгүй юу? Тэрэнд нэгдүгürt ороогүй байр байх хэвээр. А хоёрдугаарт манай банкны шаардлагаар тавигдж байгаа одоо 1980-аас өмнөх оны байрууд, 3 давхар, 4 давхар байруудыг манайх бол юу тавьдаг вэ? Гэх мэтчлэн манай банкнаас одоо барьцаан тавихгүй гэсэн нэг байрны чагсаалтууд өгдөг. Тэрэнд ороогүй байх хэвээр. Энэ хоёр чагсаалтанд ороогүй байх хэвээр гэсэн үг л дээ. А дээрэс нь гэр хорооллын хашаа байшин барьцаанд хашаа байшин боломжгүй. Зөвхөн орон сууц л боломжтой. Орон сууц. Тийм. Тэр нугаас ипотекийн журмаараа Монгол банкнаас гарсан журмаараа урчлагаан тавьж байгаа болон худалдаж авж байгаа байр нь хоёулаа нийтийн зориулалтын орон сууц байх хэрэгтэй гэсэн шаардлага тавьж байгаа. Аа тэр нөгөө амьны сууц байж болохгүй. Амьны сууц гэдгийг ер нь л хаус гэж ойлгож байгаа. Аа яг гэрчлэгэн дээр амьны сууц гэж зориулалт нь тэгж бичигддэг байхгүй. Хашаа байшин болохгүй. Аа тэгээд нөгөө аялал жуулчлалын зориулалтаар гэсэн орон сууцуд боломжгүй. Тэр нь одоо нөгөө зайсанд баригдаад байгаа орон сууцнууд чинь зориулалт нь гэрчлэгэн дээр аялал жуулчлал гэж бичигддэг байхгүй. Яг тэр нөгөө дархан цааттай бүс нутаг гэсэн утгаараа зориулалт нь тэгж бичигдсэн байдгийн. Энэ гурван зориулалтын орон сууцыг урьдчилгаанд болон худалдаж авах зориулалтаар 8% зээлээр олох боломжгүй гэсэн. Барьцаанд тавьж байгаа байрны үн ямар вэ? Үнэлгээний шаардлага нь ямар байх юм гэж юу? Урьдчилгаанд тавьж байгаа байрн дээр бол үнэлгээ болно их яригддггүй. Ягаад тэгэхээр нэг өрөө байрч тавьсан, 2-3 өрөө байрч тавьсан угаасаа үнэлгээний шаардлага нь хангадаг байхгүй юу? Өөр 8% дээр хүмүүсийн сонирхож байгаа шаардлагууд одоо юу байна? Миний л бас хэсэгтээ ачаалал үүсэх байх л та. 8% зээл авах гэж байгаа хүн бол Монгол улсын иргэн байх хэвээр. Үндсэн зээлдэгч нь ч хамтран зээлдэгч нь ч. Тий. Монгол улсын иргэн. Тэгээд аль нэгэн заавал Монголд ажил хөдөлмөр бизнес эрхэлдэг хүн байх хэвээр. Одоо үндсэн зээлдэгч нь Монголд ажилдаг, хамтран зээлдэгч нь гадаадад ингээд ажилдаг хүн байж болно.
8% орон сууцны зээл авахд ийм тохиолдолд бас зээл гарах боломжгүй гэсэн өөр нэмэлт шаардлагууд байна. Худалдаж авах байр нь тавигдж байгаа шаардлаган дээр нэмж хэлэхэд тухайн нийтийн орон сууц маань инженерийн дэд бүтц холбогдсон байх хэвээр. Сүүлийн хотхнууд зарим одоо нөгөө захын дүүргийн байрнууд ч юм уу өөрсдөө нөгөө дулаан амтрэ дэд станцаар шийдэх ч юм уу те. Тийм байдлаар шийдсэн байдаг. Тэр бол 8% зээлтэй угаас Монгол банкнаас батлагдсан журмынхаа хүрээнд хамрагдах боломжгүй. Худал хөдлөлт авах гэрээ захиалгын гэрээгээр тухайн орон сууцыг худалдаж авах хэвээр. А бэлгэллийн гэрээгээр орон сууц худалдаж авах бол зээл олгох боломжгүй. А яагаад боломжгүй гэхээр бэлгэллийн гэрээ ер нь бол ямар тохиолдолд бэлгэлэгч тал нь бэлгээ буцааж авах бүрэн боломжтой байдаг байхгүй юу? Тэгэхээр тухайн хүмүүс маань эрсдэлд орчиж ийн гэсэн үг. Тухайн зээлдэгч эрсдэлд орохоос гадна банк одоо нөгөө тухайн хөрөнгийг барьцаалж байгаа 10-20 жилийн хугацаанд барьцаалж байгаа гэсэн утгаараа давхар бас эрсдэлд орох учраас бэлгэлийн гэрээ боломжгүй. Зээлдэгч тавих шаардлага дээр бас нэмж хэлэхэд урьдчилгаа бүрдүүлж байгаа зээлдэгч маань урьдчилгаагаа одоо жишээ нь байгууллагаасаа буцалтгүй тусламж гэдэг юм уу те олон жил ажилласан ажилтнаа урьдчилгаа 30% ингээд өгж байгаа. Тэгээ үйлчлэлийн банкны зээлээр энэ төргээд бас их ханддаг байхгүй юу хүмүүс. А тэр байгууллагаас ч юм уу шагналаар ч юм уу эсвэл одоо ямар нэг байдлаар ингээд өөр гуравдагч гэдэс урьдчилгаа төлбөрөө бүрдүүлсэн байх юм бол тэрийг буцалтгүй тусламж байх хэвээр. Ажлаас гарсан тохиолдолд одоо та энэ байгууллагаас авсан 30% эргүүлж өгөх хэрэгтэй гэх юм уу те. Тийм нөхцөл байх юм бол бас 8% зээлд орох боломжгүй болчихж байгаа. Урьдчилгаа төлбөрөө бүрдүүлэхдээ байр зарж байгаа хүн дээр ч юм уу орон сууцаа өгөөд үлдэгдлээ банкнаас зээл авч болно. А бусад тохиолдлыг ер нь бол хөтөлбөрийн журмаараа боломжгүй гэж байгаа. Жишээ нь одоо бартер гэдэг байхгүй хашаа байшингаа нөгөө байр зарж байгаа хүндээ өгөөд тэгээд үлдэглийн банкнаас авах юм уу? Эсвэл автомашин, бараа материал өгөөд те. Эсвэл хүмүүс ер нь бол ингээд барилгын компаниас байр захиалж авч байгаа бол газраа тэр барилгын компанид өгөөд тэр газар дээрээ барилга бариулцсан те. Би тэгээд газраа бол тэр барилгын компанид одоо тедэн саяар үнэлээд өгцөн. Одоо үлдэглийн би 8% зээлээр аммаар энэ төр гэвэл бас боломжгүй болчихж байгаа. А зарим хүмүүс бол одоо жишээ нь тухайн барилгын компанид ажил гүйцэтгээд манай компанийн барилгын компани ингээд одоо дотор засал бүх юм хийсэнтэй тэрнийхээ хүлсэнд тэр компаниас ингээд хэдэн хувийг хасуулаад үлдсэнийн зээлээр авах гэж байна тийм үү. Ер нь бол орон сууцнаас бусад урьдчилгаа бол боломжгүй гэдгийг бас ойлгох хэрэгтэй. За 8% шаардлагуудын дэлгэрэнгүй бол өөрөөсөө бас банк дээр очиод авалжчих боломжтой байх. Тийм. Ерөнхийдөө энэ бүх тавигдаад байгаа шаардлага бол банкнаас тавьж байгаа шаардлагаас гадна Монгол банкны шаардлага 8% зээл чинь бас нөгөө банкнаас олгож байгаа бусад зээлүүдтэйгээ харьцуулахад цаашаа нөгөө МИК буюу Монголын ипотекийн корпорац гэд байгуулгад үнэт цаасжуулаад худалдагддаг зээл гэдгээр арай өөр л дөө. Тийм болохоор банкны шаардлага, Монгол банкны шаардлага тухайн нөгөө зээлийг үнэт цаасжуулж худалдаж авах ипотекийн корпорацийн бас шаардлагууд гэдэг ингээд олон шаардлагуудыг дамждаг учраас анханасаа нэлийн шаардлага өндөртэй олгогддог тийм зээл байгаа. Голомтог.com сайтн дээр өөрийнхөө өрхөө орлогыг хийгээд тооцоолаад би дэдэн дөрвөн зээл авч болох юм байна гэдгийг тэр тооцоол бол байгаа. Байгаа тийм. Өрхөө орлого оруулаад байрныхаа үнийг оруулаад хэдэн төгрөг төлөхөйг олж болно. Эсвэл өрхийн орлогоо оруулаад урьдчилгаагаа олоод хэдэн төгрөний байр авах боломжтой вэ гэдгээ бас тооцож харж болно. Орон сууцны зээл авахд ийм процесс дамжина гэж хэлээд тэгээд тэрэн дундтай юу гэдэг нь дэлгэрүүлээд эргэж хаана илүү алдаа дутагдал гараад байна. Хүмүүс юун дээр ч ахан анхаарал дутмаг байна гэдгийг ярилцъя. Орон сууцны зээл хөөцөлдөгд 14 хоногт ер нь бол багалдаа. Тий. Яг анх та байраа олцоод банкн дээр хандах биш. Банкн дээр очиж орлогоо тооцуулаад хэдэн дөрвний байр авах боломжтой юм гэдгийг мэдчихэд байраа хайвал танд арай цаг хожно. Байр олцоод очдог банкн дээр одоо байр хайх чинь нэлээд хугацаа орно шүү дээ. Тэр байр таалагдана, энэ байр таалагдана, давхран таалагдахгүй, байрн таалагдахгүй, орчин таалагдахгүй гэх юм уу те. Тэгэж явуулгүйгээр баахан сонгочоод очдог банкн дээр очсон чинь таны орлого энэ байрыг авахд яг хүрхгүй мэн гэвэл бас цаг хугацаа алдана шүү дээ. Дахиад байр хайх болно. Тэгснээс шууд банкн дээр очиж хандаад би одоо ингээ орон сууцны зээлэр орон сууц худалдаж авах гэсэн юм аа. Миний өрхийн орлого тед, миний гаргах боломжтой урьдчилгаа тед гэдгийг хэлээд тедэн төрний байр ерөнхийдөө авах боломжтой байна гэдэг тодорхойлуулчаад байраа хайвал танд арай цаг хугацаа хэмнэх боломжтой гэсэн. Эхлээд байраа авах сугны хэсэг банкн дээр очих хэрэгтэй юм шиг. А тэгэд байраас нөгөө авах боломжтой зээлийнхаа дүнд тааруулж, байрныхаа хэмжээнд тааруулж сонгочоод тэгээд одоо би одоо энэ байрыг авахор болчлоо гэдгийг нөгөө талтайгаа тохиролцоод гэрээгээ хийгээд тэ хэдэн төгрөгөөр худалдаж авч байгаа худалдалт авах гэрээ барилгын компаниас авч байгаа захиалгын гэрээ хийгээд банкн дээр одоо бусад баримтуудаа бүрдүүлнэ шүү дээ зээл авахд шаардлагатай баримтуудаа бүрдүүлээд банкнд өгнө. А банкнд өгсөний дараа банк бол таны хүсэлтүүдийг одоо ер нь бол бүрэн гүйцэд
хүлээж аваад ажлын 10-аас 15 хоногийн дотор хариугийн тань буцааж өгдөг байхгүй юу? Хурлаар орно. Эцсийн байдлаар танд хариу өгөх боломжтой хугацаанд тэр. Тийм. Тэгээ зээл нь батлагдаад орон сууцны зээл олохоор болчвол та нэгдүгээр гэрчлэгийг өөрийнхөө нэр дээр шилжүүлнэ. Шилжүүлэхийн тулд одоо нэг худалдагч талд чинь ямар нэг баталгаа эрэхтэй шүү дээ. Энэ хүнд зээл олохоор болсон юм уу болоогүй юм уу гэдгийг банкны бичгээд худалдагч талдаа өгөөд худалдагч тал иргэн юм уу эсвэл барилгын компани л байгаа шүү дээ. Тэр хүндээ банкнаас зээл батлагдсан тухай бичгээ өгсний үндсэн дээр гэрчлэгийг өөрийнхөө нэр дээр гаргахгүй. Гэрчлэгээ гаргуулчаад банк дээр ирэхээр та гэрээ хийх ёстой. Гэрээ нь ер нь бол орон сууцны зээлийн гэрээ, барьцааны гэрээ гэсэн хоёр гэрээ хийгдэнэ. Гэрээ хийчээд тэр тухайн гэрээ бол нотариотоор батлуулж эд хөрөнгийн эрхийн бүртгэлийн газар бүртгүүлснээр хүчин төгөлдөр болно. Гэрээгээ хийчээд ирлээ, даатгалаа төллөө, тэгээ зээл олгоно. Зээл болвол олгох нь худалдагч талын даансанд, иргэний даансанд эсвэл барилгын компаний даансанд шилжүүлнэ. Ерөнхий процесс юм. Ерөнхий процесс юм. Тэгээ ер нь бол зээл авах гээд хандж байгаа хүмүүсийн гол проблем юу байдгийг гэхээр хүнээс зээлээ дурчлагаа авцсан байх юм бол тэр чинь бас нэг 100% зээл олчихж шít те. Банкны 10-аас 20 жилийн хугацаатай зээл сар болгон төлөхөөс гадна нөгөө урчлагаа хүнээс зээлсэн байх юм бол тэрийгээ бас давхар төлнө, нэлээд өрийн дарамтанд орчихно гэсэн үг байхгүй юу? Тий. Тэгэхээр урчлагаа ерөөсөө зээлэр бүрдүүлж болохгүй. Хоёр дахь нь нөгөө лавлагаанууд байдаг шүү дээ, үйл хөдлөлийн лавлагаанууд. Тэд нар хугацаа заагдцсан, шүүхэн шийдвэрийн лавлагаа энэ хугацаа заагдцсан байдаг байхгүй юу? Зээл авах гээд бүр дээрээс хойш хөөцөлтөөд ингээв 2-3 сарын өмнө авсан лавлагаа байж идэг. Тэгэхээр тэр лавлагаа болвол яг нөгөө үйл хөдлөхөөс авахуд ч гэдэг юм уу? Ер нь лавлагаануудын хугацаа дуусч бол дахиж авчрах асуудал гардаг. Тэгэхээр тэрэн дээрээ бас анхаарч бол дахиж эргэж уцах шаардлагагүй гэх мэт. Яг албан ёсны баталгаатай мэдээллүүдийг эндээ хаанаас авах вэ? Банкн дээр очиж хандах боломжтой. Мөн golontank.com гэсэн сайтаас ороод дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Бас тооцоол хийх боломжтой тий. Хэдэн дөрний зээл авах, хэдэн дөрний байр авах боломжтойгоо тооцож үзэж болно. Нөгөөт нь бол 1816-46 гэдэг golontank-ны лавлах утас байгаа. Тэндээс бас утастаад дэлгэрэнгүй мэдээлэл аваад бас тооцоогоо хийлгэчих болно. Зээл хөөцөлтнө гэдэг чинь бүүн чирэгдэл юм шүү. Таймтайхан юм аваагүй хэрнээ л цалин дуусчих юм аа. Цалингийн зээл лизинг хоёрын аль нь ашигтай гэдэг юм бол? Зээлийн хүү хадгаламжийн хүүл гэдэг. Ингээд хүүгээ яг яаж зөв тооцохыг бид нар мэддэггүй л. Санхүүгийн харилцаанд ороход энэ мэд мэдэхгүй олон гэрчлэл танд тулгарч байна уу? Бизнес радио 98.1-с санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк хамтран таны санхүүгийн боловсролд нэвтрүүлгийг хүргэж байна.